Чимээгүй бүгд дотор чимээгүй сууж байгаа. За 3 2 1 алгадчих. За яг. 1 2 3. За, сайн байцгаана уу? Хоёрдугаар улирал. Та бүхэнтэй дахин уулзаж байгаадаа маш их баяртай байна. Үнэн ч хайртай үзэгчид та бүхнийгээ маш их санасан шүү. Бид хоёр чинь нөгөө энэ хугацаанд бас хоол худалдаж аваад аягүй сонин байдалд ороод тэгээ одоо бас. <laughs> Ахиж үнэгүй хоол олж идэхээр гараад байна. Season завсарлах хооронд бид хоёр хамтдаа Архангай явлаа, Булган явлаа, Дархан явлаа, Цэнхэрийн халуун оршинд очиж хамтдаа эвтлээ. За, бид хоёр LA явж чадсангүй, Сан явж чадсангүй, ингээ аймар гоё Денвер явж чадсангүй, уг нь явыг төлөвлөж ирсэн мөнгө авахгүй. Та бүгдийн мэдж байгаагаар нэгдүгээр улирлыгаа Ханаа бид хоёр бол нэг чадан ядан чүүчиг маачиг өөртөөсөө нэг хэдэн төгрөг гаргаад ингээ тэгээд ингээ бас нэг зарим найз нөхөд туслаад хийсэн. Та нар бол бүгдөө мэдж байгаа. Энэ чинь энэ хэмжээний видео хийхэд одоо жишээ нь 3 камер, хоёр 3 зураглаач, хоёр гэрэл, ингээ байршил, машин тэрэг бензин тос. За, энийг зовлонд очиод яг уу. Тэгэхдээ энэ удаад баястай мэдээтэй. За, бид хоёр спонсортой болсон байгаа. Манай нэвтрүүлгийн ерөнхий спонсор Монфа. Монфад баярлалаа. За, Монфагийн Lipressin Plus гэдэг ийм гоё бэлтгэл байна. Хоол боловсруулах одоо нөгөө хоол боловсруулалтыг дэмжих бэлтгэл. За, ийм бэлтгэлийн брендийнхэн бид нартай 10 season хамт байна. Гэхдээ та нарт реклам үзүүлж та нарыг зовоохгүй аягүй аятайхан бид хоёр мэдээлэл одоо өгөөд манай энэ бэлтгэлийн ашиг тус нь юу юм бэ гэдгийг дараа дараагийн дугаартаа хэлнэ. Хөөрхөн хөөрхөн та ойлгуулад явчихнаа гэж. Ер нь бид хоёр яагаад бас эднийхийг сонгосон бэ гэхээр аягүй хоол иддэг, аягүй хүнд хоол иддэг. Тэгээд ингээд нүсэрддэг. Тэгээ хоолоо ингээд боловсруулж чадах. Хэвийн чинь бид хоёр бол юу хэвийн хэмжээнд их идэж байгаа шүү. Аа, тий. Тэгээд тэрэн дээр ингээд туслаад бид хоёрын бас хоол боловсруулалтыг дэмждэг ийм бэлтгэл байгаа учраас Монфаг сонгосон. Ер нь бол хоолоо ч идье. Ходоодоо ч хайлаа гэж байгаа. Аа, бас бид хоёр үг мөгтэй. За, ингээ манай нэвтрүүлгийн шинэ уриа үг болсон байгаа даа шүү. Хоолоо ч идье, ходоодоо ч хайрлая. Тэгээ subscribe дарж like хийсэн хүмүүсээсээ бас тусгаалan нэг хоёр хүнийг бас зочноор гурван хүнийг оруулчих та. Тийм үү? Тий. За, тэрийг хэлээ, тоог нь хэлээ. Тий. Ямар ч байсан subscribe дарсан хүмүүсээс сонгож зочноор бид хоёр авч явна. Хоол идүүлнэ. Зөв үстэй. Зөв. Өмнөх дугаар бол биднүүс season ий төгсгөлд гурван газар онцолдог байсан бол бид хоёр яг одоо явж байгаа Golden Баазрын эзэн одоо үнэхээр бүр сэтгэл хөдлөж нүлмэс хөдөлгөөсөн газар байвал энэ миний favorite so far ор гэж шууд гэдгээ шууд зарлана. Тий, зарлана. Чи нэгийг, би нэгийг, голдоо нэгийг. За, голдоо нэг. За, тэгээ гурав. За, окей, болж байна. Ингэж зарлана. За, иймэрхүү сонирхолтой байдлаар өрнөн. За, тэгээ 10 дугаараа тасралтгүй бидэнтэй хамт байгаарай. Subscribe дараарай, like хийж, share хийгээрэй. Шүү. За, тэгээ өнөөдрийн дугаарт юу байгаа вэ? Зочин. За, тэгээ өнөөдрийн дугаарт манай зочид маань охидын Wasabi. Оддыг тоолж сэлхийсэр чамайг би хүлээсэн. Орчлон ганцаараа байх мэдрэмж бүхнийг ойлгуулсан. Yeah baby, чамайг дуудаж урдаа өмчлөхийг хүсэн. Харах зүйл минь зөвхөн чиний л харц. Харц. За, ингээ бүгдөөрөө юм болж иди хоёр дугаар улирлаа хамтдаа эхэлцгээе. Хайртай шүү. Яа. Биш өгч хайрыг мэдэрсэн. Чаач. Тийшээ чигээр алах. Ийшээ явах юм шүү. За, ингээ юм олж идэв үргэлжилж байна. Аа, бид хоёрын хамгийн дуугараад байгаа. Цагдаа юу? Биш ээ чи. За, бид хоёрын хамгийн эхний орох газар бол Dream Drinks шүү. За, тэгээд газраа хэлж гээс. Dream Drinks хаана байрлаж байгаа вэ гэхээр бидний баруун гар тал манай Teddy төв. Урд цагаан алдарт гар утасны эх орон харагдаж байна. Аа, яг замын эсрэг талд урт цагаан байж байгаа. Тэгэхээр энэ болон хэтлгүүр. Үхэр дэрэгтэй уулзвар дээр байгаа шүү. За, ингээ бүгд орцгооё. За, дарга эхлээд. Бөгснөрөө эхлээд ав. I gotta testify. Come up in the spot looking extra fly. For the day I die, I'ma touch the sky. Юм болж иди. Манай Dreamy Drinks дээр орж ирсэн байна. За, тэгээд Dreamy Drinks-ийн менежер. Аа, тийм, менежер. Хэн билээ? Мөнх Жаргал. Мөнх Жаргал. Хай. За. Мөнх Жаргал. Энд хэр удаан ажиллаж байна? Та нарын хэзээ нээгдсэн газар вэ? Товч танилцуулбал. Хэдэн салбар байна? Манайх одоогоор 3 салбартай. Тэгээ анх нээгдсэн гэвэл Шангрилад 2019 оны 3 сард нээгдсэн. Тэгээд одоогоор Шангрилад нэг салбартай, яг энэ Тэдигийн зөөрт нэг салбартай. Тэгээд Зайсангийн Будда Вестад бас нэг салбартай байгаа. За, одоо bubble tea-ний талаар энэ ойлголт бол ингээд бид нарт байхгүй байгаа байхгүй юу? Яг тэр bubble tea гэдэг тэр bubble нэг учир байгаа юм шиг. Яг тэр яг юу юм bubble нь? <laughs> Яг Танайх одоо яг юу юм тэр? Хүмүүс асуувал тий. Тэр bubble нь яг юу болж таарав? Одоо нөгөө касава гэдэг нэг тийм модлог ургамал байдаг байхгүй юу? Тэгээд тэндээс одоо гурил гаргаж аваад тэгээд тухайн гурилаа одоо яг ямар холилдтой, одоо жишээ нь brown sugar bubble хийх гэх юм бол одоо brown sugar-тай холиод тий илүү тийм bubble гаргаж авдаг байгаа. Тухайн гурил нь болохоор өөрөө тийм ийм эрцэн шиг юм уу тий болоод ирэхээр тийм болдог чанарын гурил гэж ойлгож байна. Тэгээд яг манайд бол зөвхөн яг нэг одоо нэг brown sugar pearl буюу яг тэр нь байдаг. Яг одоо ингээ гадаад ч юм уу эсвэл яг байх юм бол тэр ингээ төрөл бүрээр нь хөгжүүлсэн. Strawberry-ний амттай, жимсний ямар жимсний амттайг авмаар байна тий тэр бүх төрөл нь байдаг байгаа. Ерөнхийдөө бол ингээл хэр их хөгжинэ, тэгэл тэр чинээгээрээ илүү их олон төрөлтэй. Олон төрөлтэй болно л гэсэн. Касава модны үндсээр хийдэг starch гэдэг байгаа байхгүй юу? Уншсан чинь тийм байсан. Тэр тропика гэдэг нэртэй. Тапиока. Уншин. Судлах хэрэгтэй байхгүй юу? Тропика боол гэдэг нэртэй. Зөв. За. Танайх болохоор ер нь өөрсдөө хийдэггүй, оруулж ирдэг. Тий, оруулж ирдэг. Оруулж ирдэг. За хаанаас орж ирдэг юм бэ? Тайванаас орж ирдэг байгаа. Уг original Тайван юм. Тайван. Уг бүтээгдэхүүний маань ерөөсөө үүсэл. Танайх одоо бусад газруудаас яг юу онцлог нь юу? Одоо бүгдээрээ л баблаад хийж л байгаа бох тий. За мэдэхгүй, онцлог нь юу вэ? Хэмжээ дамжаа эсвэл Манай онцлог гэх юм бол ерөнхийдөө bubble tea дундаа хамгийн олон төрөлтэй. Тэгээ addings буюу бараг 30 40 төрөлтэй байна уу? Тэгээд addings буюу нэмэлт нь болохоор бас хамгийн их төрөлтэй байгаа. Жишээ нь хэвэл зөвхөн bubble гэхгүйгээр coconut jelly, rainbow jelly, pudding те pudding-ийн дотор дахиад өндөг, манго ч гэх юм уу те. Тэгээ grass jelly гэдэг нь болохоор бас тийм jelly шиг тийм цэлцэгнүү. Тэр нь болохоор кофений амттай ч гэдэг юм уу. Тэгээ cheese байгаа, крем байгаа тэгээ самар үзэм гээд ер нь төрөл маш их олон байгаа. За, ингээд bubble tea-гээ дууцгаая. Тэгээ хоёр бид хоёрт ямар ямар юу өгөх вэ? Одоо бид хоёр Та хоёрт ер нь яг нэг Хамгийн болохоор best тий эсэглэн ч юм уу эсвэл маш олон төрлийн. За, манай wasabi-с явах best болж болохгүй шүү. За. Юм болж идэв season 2 яг одоо эхэлж байна. Та бүгдийг маш их санасан байна. За, түрүү хэлээ биз дээ. За, одоо шууд хамтлагийнхаа танилцаад явцгаая. Wasabi хамтлаг ирсэн байна. Ээ. За, тэгээд Wasabi-ийн талаар ерөнхийд нь хоёул ярих уу? Чи ер нь мэдэх үү? Танилцах уу? Ер нь манайхан мэдэх үү? Танилцацгаая. Уйка байна. Wasabi Уйка. Чи бид хоёроос өөр мэдэхгүй байх. За. Анака байна. За. Wasabi Сэни байна. Мина байна. За, ингээд дөрвөн охинтой бид хоёр байж гинэ. Тэгээд манай энэ удаагийн дугаар бол мэдээж Улаанбаатарт, ялангуяа Улаанбаатар. За, цай гарцсан байна. За, цайгаа авъя. Ээ, за энийг жил хүлээж илээ шүү дээ. Та нар бол bubble tea-ний талаар бол аймар мэднэ шүү дээ. Ер нь эксперт үү те? Өдөржингөө ууж байгаа те. Тий. Нэг хэсэг өдөржингөө хэсэг гэж яг нэг ч уусан юм аа. Аа, чус. За, баяраа тайлбарлая шүү. Жоо камераас жоохон холдож байгаа тайлбарлая. Тэгвэл нүсээр хараад шүү. За. За, босчих. Мангар нарийн юм бэ. Энэ одоо яг юу юм? Аа, Калапа. А, энийг хуруугаараа дарч байгаа онгооч. Оо! Тэгэхгүй бид нар чи юм ууж үзээгүй нэрийн ширийг бол. Яг үнэн хэлтөөгөө. Яг анх удаа ууж байна уу? Bubble tea. За. Олон төрөл байдаг юм шиг байна тий. Тэнд бол кремтэй энэ дотор бол одоо маш их хэмжээний шоколад байгаа бох тий. Шоколад сүү байна. Орео. Сүү Орео морё. Бид нар чинь юу? Чиний хувьд чиний чинь all in гэсэн шүү. All in one гэхэр чинь. Тэжгүй. Тэгээ би яг зүгээр нэвтрүүлэг хийхийн үүднээс зүгээр хальт гүгэлдэж үзсэн. За, тэгээд ийм жижигхэн bubble сериал шиг юм bubble байгаад шиг байгаа. За, тэгээд мэдээж энэ чинь нэрэн дээр нь bubble tea гэж байгаа учраас цай байгаад байгаа. Цай тийм бөмбөлөг хоёрын нийлэмжийг bubble tea гэдэг. За, ингээ энэ удаагийн англи хичээлийн хэлний хичээлийн дараагийн үг bubble tea. Баста цай, баста цай. За, манай охтуудын хувьд сонь сайхан юу байна? Уран бүтээл юу хийцгээе? Уран бүтээлийн сонь сайхан. Бид нар уран бүтээл хоёр дахь цомгоо дуусгасан. шүү. Яг л өссөн баг. Би ямар хөөрхөн юм бэ? За тэгээд нөгөө Буйка түрүүн уран бүтээл ярьж байсан чинь. Ярьж байсан чинь доо дотор энэ ярьлаа. Аа. Хоёр дахь цомгоо тий гаргацсан. Тэгж ярьж байгаа. Аудио ажил өдрөө дууссан. Одоо 9 сарын яг дундуур бид нар нэг дахиад нэг шинэ клип цацгаж байгаа. Тэгээд бас бидний зурагт ном гарах гэж байгаа. Цуврал, дөрвөн цуврал ном гарах гэж байгаа. Тэгээд тийм сонинтой л байна. Зурагт ном гэдэг нь комикс юм уу? Яг комикс зүгээр зурагт номын төрөлдөө ордог юм байна. Орохоор ном. Тэгээд зүгээр юм бодитой зураг авах болсон уу? Үйл зурсан. Аа, зурсан. Тийм. Үйл явдалтай. Үйл явдал нь болохоор яг нөгөө нэг өөрсдийнх нь хувь хувийн сторигоос нь ингээд сэдвүүлсэн гэх юм уу? Зөв хэлсэн шүү. Аним шүү. Нөгөөх нь биш юу гэсэн комик. Чи тэр хээгэр гэсэн хэлэх гэж. Комик. Цомог хэдэн дуутай? 6 дуутай. 6 дуутай. Сая This is Love гэх шинэ дуу нь би шеэрлээ. Тийм, цомгийн эдийн дуу. Манай Анук харсан. Харсан уу? Юун дээр? Ийм гүнж болсон. Хавь дэлхэнгээр Анаас эра. За. За тэгээд одоо энд болохоор яг нөгөө зочдтой тусгай дугаар явж байгаа учраас зочдын хийж байгаа ажлын талаар сонин сайхны талаар. Тэгэхээр бид нар бол бусдаар нь бол хичээл номдоо явцгаа. Тэгээ урлаг уран сайхнаа хийгээд. Манай нэвтрүүлгийн чинь зорилго болохоор Улаанбаатарт байж байгаа хамгийн гоё одоо идэх юм, уух юм хаана вэ гэдгийг нөгөө залуучуудаа таниулдаг учраас. Тэгэхээр одоо бүгд яг ууж байгаа юм ингээ гоё амтын бид хоёроос аягүй их тийм коммент ирдэг байхгүй юу? Яг ямар амттай байна ингээ наадахаа тайлбарлаж яриач яг ямар байна гэдэг байхгүй юу? Тэгэхээр хэнээс эхлэх вэ? Миний уус эхлэх үү? За. Минийх болохоор Таро. Таро нэр нь үү? Тий. За. Нэр нь болохоор Таро. Тэгээд энэ яг одоогоор желли нэмсэн юм шиг байна. Ер нь бол зүгээр ингээ bubble-тай тэгээд энэ чинь луу жимснийх лөө. Dragon уу? Тий. За. Тийм байгаа. Тэгээд айгуу тийм нялуун юм уух дуртай хүмүүст зориулагдсан гэх юм уу? Айгуу нялуун талтай. Таалагдсан юм уу ер нь? Аль нь хамгийн гоё юм? Чамд ер нь бүгдийг нь үзсэн мэт дээ. Одоо эднийхээс хамгийн гоё нь аль нь? Таараа юм уу ер нь? Тий, ер нь бол таараа гэж боддог. Шоколадтай нь бас гоё. Чиний personal favorite чинь таараа юу те? Dreamy. Сая нөгөө нэг юм нугастай тоглоом мангар хол нисэхээр болоо явчихлаа шээ. Нүдсэн дээр. За. Энэ Oreo дээр желли хийсэн юм байна. Ореогоор няталсан. Аха. Ялуу юм дуртай, исгэлэн юм дуртай хүн аль алийг нь оол. Би нөгөө өөр исгэлэн юм амар дуртай байхгүй. Гашуун сун ингээд дараалал. Дараалал Ялуу бас болохгүй. Тэгээд bubble амар гоё зөөлхөн юм байна. Энэ bubble ямар байх? Би энэ желли нэмж ерөөсөө ууж байгаа. Ер нь bubble нь зөөлхөн талтай байвал зүгээр өгдөг. Хатуу болчихоор айгуу муухай болчихдог. За. Огт анх удаа ууж байгаа хүнээс асууцгаа төмөр. За маш буруу ойлголттой явж ирсэн байна. За. Би нөгөө эгшиг тушиг энэ тэрээ Несквикний нэг юм бөөрөнхий бор юм байгаа шүү дээ. Би bubble гэдэг юм дотор нь тийм байд юм баг төсөөлж байхгүй. За. Cereal шиг. А тэгээ тэр чинь эрдэнэ шишээр үлээ нэг юмар хийгдсэн уншсан зүгээр хальт уншсан чинь. Тэгэнгүүт тийм байд юм баг гэсэн чинь үгээр юм цэлцэгнүүр юм биш үү. Одоо төрс шиг. За арайч тий. Үгүй гаргаж ирээд тавьсан би бүр идэхгүй юм гаргаж ирээд. За тийм үү. Чинь гурилаар хийдэг. Энийг үү? Цардуулаар. Харин цардуул тий. Крахмал эрдэнэ шишийн гурил уу? Үгүй яг Corn starch. Тапиока гэх тэрний цардуулаар хийдэг. Яг го тапиока чинь бол За байж би яриад дараа нь чи яар. За. За тэгээд Би тийм гэж төсөөлж байна. Хоёрдугаар болохоор нөгөө биднээс жоохондоо иддэг байсан юм цэлцэгнүүр дотор байдаг юм дөрвөлжин юм. Тэгээ тэр энд байгаад байна. А энэ амтны тухайд бол та хэдийнхийг харахаар нааш айгу дээритэй сүүтэй байх шиг байна. Тэгээ сүү тараг ч юм уу, зайрмаг ч юм уу тэгээ милк шейк. Мэдэхгүй. Миний болохоор аймар гоё. Зүгээр juice тэгээд нэлээн өтгөн rich juice байна. Тэгээд лимон байна, апельсин шиг байна. Мөс байна. Тэгээ ерөнхийдөө бол энэ bubble tea гэхээс илүү гоё ice tea шиг. Гэхдээ ингээд ууж байхад нөгөө нэг зүгээр ингээд сороод уйтгартай ууж ирснээс дотор нь ингээд юм жажлаад ууж. Coconut jelly мели байх шүү надад чинь бол бас. Тий. Гоё энэ бол надад аймар гоё таалагдчих. Айтайхан байна. Тий. Би дараагийн газар очихдоо бол яг энэ дээритэй. Чам таалагдах жоохон водка мод гэж Энэ зүгээр алкоголтой гардаг бол бас зүгээр л. Миний яг энэ ууж байгаа болохоор юу юу вэ? Jelly-нүүд байна. За тэгээ дээрэс нь одоо bubble маань байна. Хамгийн гол нь энд нэг үзэм байна заяа. Үзэм. Дөрвөлжин юм тий. Үзэм байгаа байхгүй. Энд ингээд ерөөсөө энэ охидуудын дуртай бүх sweet юмнуудыг бүгдийг чигж ийгээд хар будаа байхгүй. Үзэм байна. Будааг нь үү? Энгийн будааг нь үү? Аа мөс. Regular ice гэж шүү дээ. Rice. Чи ч одоо rice гэж үзэн. Rice гэж. Тэгээ яг зүгээр л юм байна. Нялуун. Нялуун ч гэж дээ одоо яг нэг нялуун биш ээ. Би бол энийг нялуун Та гэж. санхуд ууж байгаа юм. Үгүй шүү. За би бол bubble tea-ний талаар яриул ярина шүү заа. За 12 онд би нөгөө Oh shit. Here we go again. Qui dit proche te dit deuil, car les problèmes ne viennent pas seuls. Qui dit crise te dit monde, dit famine dit tiers-monde. Et qui dit études dit travail, et qui dit taf te dit les thunes. Qui dit argent dit dépense, et qui dit crédit dit créance. Тэрний ойлголтыг цөмөөрөө нэг нарийн хүмүүсээс нь асууя заа. За, Анугийнх болохоор Ер нь байнга bubble tea-ний газар орохдоо ингээд хоёр байнга яг Oreo-тай адилхан авдаг байхгүй. Гэхдээ арай өөр нь минийх нэг дээр энэ кремтэй болоод ирэхээр илүү гоё юм яг бялуу шиг за юм нэг гоё болчихдог байхгүй юу. Та нар тэгэхээр нэг залхан хүмүүс юм тий. Энэ бол ерөөс Зүгээр юм уухгүй, идэх уух хоёрыг ингээд нийлүүлдэг тий. Ер нь бол торт торт маягийн тий. Шингэн торт. Тий, шингэн торт маягийн тэгэнгүүтээ тэрийгээ зүгээр ингээд сайхан миксерт уучихдаг бас. Өдөрийн хануухтай адилхан байна уу? Үгүй. Биш гүзээлзгэнтэй ёстой. Гүзээлзгэнтэй йогурттай. Аа, тарагтай. Тийм, Dream орохоор авдаг нь болохоор би таараа авдаг. Тэгээд энэ йогурттай будаг байхгүй юу? Таараа гэдэг чинь тий. Тийм. Тэгээд би өөрөө нялуун юм дуртай. Тэгээ энэ болохоор нэг яг йогурттай тийм нялуун хэрнээ тараг болохоор нэг жоохон юм хэсэглэн. Тэнгүүтээ popping гэдэг нь болохоор нөгөө юм бөөрөнхий хагарангуут дотроо юм эхлээ юм цэлцгэнсэн тэгээд яг зажлангуут хагарчдаг байхгүй. Тэгээд яг гоё жимсний амттай энэ болохоор mango, blueberry хоёрын юм popping байгаа юм шиг. Тэгэхээр popping яг ингээд зажлангуут аймар. Тийм, тэр жимс юм. Үгүй аймар гоё. Ер нь тэр задраад тий ингээд. Дотроос нь жимс амт тийм үү? Тий. Хаана вэ? Тэр нь хаана? Алив аль. Байхгүй. Байхгүй. Өө чаа. Нэг юм нэмтлийн хальстай тэгээ ингээд Аа тийм тэгээ Зажлангуй шүү бяцраад. Тэгэхээр бяцраад ингээд нэг жоохон өтгөн Чамдаа. Шүүс юм шиг болж байна тий. Надад зөндөл байсан байна. Муу шиг. Ямар ч гэсэн анхны одоо миний амьдралын туршид 30 хэдэн жил амьдрахдаа 34 жил амьдрахдаа анх удаа шингэн торт хийж байгаа. Тэгээ яг энийг цааш нь инновацийн түвшинд хөгжүүлэх юм бол жоохон алкогол хийх хэрэгтэй байна. Шингэн торт гэдэг нэр Оо би тэгээ шингэн торт. Үгүй харин тийм. Ялангуяа энэ бүр яг оо Энэ бол надад аягүй гоё юу яасан таалагдлаа. Сэрүүнд бол юм ice tea шиг юм байна. За тэгээ манай юуны хувьд үнийн хувьд Хөш үнэнээ мэддэг хүмүүс нь гараа авчихсан шүү дээ. За байж байгаарай. Том нь 8800 төгрөгийн үнэтэй. Жижиг нь Жижиг нь 7800 төгрөгийн үнэтэй. Энэ хоёр гэдэг тий. Тий. За. Ойлгомжтой. Донатын тухайд амт хэр байна? Гоё юу? Ёстой гоё юм тийм. Энэ дотроо крем рэм тийм үү? Шүү кремтэй нөгөө нэг юу шиг юм уу те? Сүүн крем юм уу? Ингээд хазангууд бариан гоожиж идэг байдаг шүү дээ. Өө тийм шүү дээ. Чи яа хүний идэж байгаа юм ингэж заавал Зүгээр гоё харагдаж байгаа тийм. За. Аа одоо дараа Холдгоо. <laughs> Яа манай. Энэ өөр дээр өссөн. За бүгд дараагийн газар руу За тэгээ. Ее! Бидэнтэй хамт байгаарай. Өнөөдрийн манай дугаарт манай Wasabi. Юм аа гэдэг үргэлжилж байна. За ингээд дараагийн газар дөрвөн охин аваад хүрээд ирлээ. <laughs> Дөрвөн. Тэрээс нь тэгээ Улаанбаатарын хамгийн танимжит дөрвөн охинтой хамт өнөөдөр гудамжаар Хэсэж чинь за юу. За ингээд дараагийн газар Unicorn гэж аа. Unicorn Cafe Unicorn Cafe маань манай bubble tea сонирхогч дундаа бас тий Алдартай. Popular газруудын нэг байж байгаа. Дөрвөн салбартай гэсэн. Дөрвөн салбартай тий. За ингээд бүгд орцгооё. За ороо. За орцгооё. Хэдий ууя. Юм уу чи Unico. Unico-гоос үргэлжилж байна. Unico гэж хэлнэ гэсэн шүү. Unicorn биш. Corn гэхээр porn гэж байгаа сонсогдоод байгаа учраас. <laughs> За, hello, танилцъя. Зера. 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 Аа за nice. Бүм. Аа за. Аа, Зера Unico хэр удаан ажиллаж байна? 3 сар бол. 3 сар болж байна тийм. За, та нар хэдэн салбартай яг bubble tea хэзээнээс хийж эхэлсэн, хэзээ байгуулагдсан? 3 салбартай байгаа. Одоохондоо их дэлгүүрийн салбар маань хаалттай байгаа. Нэг нь болохоор энэ 23 дугаар сургуулийн салбар, нөгөөх нь Michelle Expo Street байгаа. Дэлгүүр яагаад хаагдчих вэ? Гурав дахь нь болохоор Зайсангийн Гэрэлт хотхонд байгаа. Аа. Зайсангийн Гэрэлт ийм гурван салбартай. Аа. Өнгөрсөн жилийн 8 сард яг үйл ажиллагаагаа эхлүүлсэн байна. Аа, та нар. Хэдэн нэр төрлийн bubble tea гарч ийн? Таван нэр төрлийнх гарч байгаа. Яг үндсэндээ бол дөрвөн нэр төрлөөр эхэлсэн байхгүй юу? Одоо тэр менюн тэр дээр байгаа brown sugar milk tea бор сахар сүүтэй яг original төрөл нь. Тэгээ гүзээлзгэн те. Taro нь болохоор taro гээд waffle-ны гэх юм уу печенье амттай. Matcha ногоон цайтай гэсэн юм үндсэн дөрвөн төрөлтэй байгаа. Тэгээ сая сүүлд нэгээр шинэ төрөл Azura гэж зайрмагны амттай төрөл маань нэг. Азура чинь нэг тийм зайрмаг байдаг тий. Тийм, Gelotto-гийн Azura гэж зайрмаг тийм. Тэр хэд юм өөр? Тэр зайрмагны амттай гардаг. Аха. Ой за. За асуулт байна. За танайх энэ нөгөө bubble те энийг өөрсдөө хийж гин үү оруулж ирж гин үү? Өөрсдөө хийдэг. Монголдоо. Манайх Монголдоо. Оо. За тэгэхээр нөгөө түүхэн үзэн тэр модных нь нөгөө нэг гурил нь биш ээ тэр юу гэдэг Модны үндэсний гурилаар гэдэг. <laughs> Тэгээ монголоор бид тэр бас аймар судлаад байгаа байхгүй Wikipedia уншиж уншсан чинь нэг модны ямар мод билээ? Кавалериа билээ юу билээ? Каса юу лээ? Касава гэж юу мэдэхгүй. За тийм модны үндсээр. Тэр модны үндэс Монголд байхгүй шүү. Оруулж ирж байгаа. Аа. Гэхдээ гоё яг өөрсдөө баблаа бэлдээ гэсэн тийм бэлэн баблаа бэлдээд яг хэвлээ тэгээд яадаг. Ерөөсөө хадгалдаггүй нэг удаан хадгалдаггүй гэсэн. За. Тэр чинь за тэгвэл танайх яг юугаар онцлог байна? Онцлогоо магтчих. Яг бусд газруудыг бодвол Тийм юм араа л аймар шүү. Bubble нь нэгдүгээрт өөрсдөө хийдэг. Тийм удаан хадгалагддаггүй гэдгээрээ онцлог. Тэгээ амтын хувьд гэх юм бол ер нь бусдаас хамаагүй гоё. Гоё. За амтан дээр юу гэж байгаа юм биш үү? За тэгвэл амтлах уу. Бид ямар bubble tea санал болгох гэж байна? Бид хоёр ихээс энэ дөрвөн охинд яах. За манай бид 6. Өнөөдөр бид хоёр дөрвөн охин дааж байгаа байхгүй. Дайлж үнэхээр хэдэн оюутан охидод дагуулаад дайлаа. Энэ манай одоо юу хоёр савлгаатай төрөл удахгүй гарах байгаа. Тийм яг одоо энэ дээр Чи сая хийцэн юм уу те нэг? Тийм. Ямар гоё. Энэ шоо нэг дор хоёр өөрийг юм уу? За арай болоогүй байгаа юм уу те? Тэр юм юм юм. Аа за энэ юм гэж шүү. Энэ арай. Оо. За ингээ бүгдээрээ суугаад амталцгаая. За. Суу. Тэдний явах юм. Ээ. Зүгээр. Чи ингээд ийм Coconut шүү. А coconut би ашигтай. Би шууд ингээд уруу шууд Jennifer Lopez шиг болоод. За. Энэ юу юм? Энэ дээр сангаа. Чернилийн нэг. Нэг Тар бол. хоёр гурав. Энийг сэгсэрдэг гэсэн те. Тийм та сэгсрээрэй. А шууд уухаас өмнө. За 1 2 3 И. За эднийх болохоор ингээ ийм unicorn-ы логотой. Тэгээ ийм энийг яаж хийсэн бэ? Энэ машин байна уу танд? Машин байгаа үү те? Энэ сийддэг ийм. Үгүй шүү дээ. Тэр ингээд Э шатаа Тэгээ Яг л ийм тэнэг асуудал асуудал чи машин Вай. Гар мараа саядаас шүү. Зэрэг мэрэг гоё. Зоо. За гурлаа зэрэг. За гурлаа зэрэг зоо. Жигүүрээрээ зэрэг зооч. Хоёр талд нь ингэж 1 2 3 И. Яа. За. Гурав И гэж би зоосон шүү дээ. Ёстой ямар гоё юм бэ? Октодтой октын яриач айгүй гоё. Тэгээ яасан тэр залуу яг яасан юм намаа мó болгооч. Яаж чадж байна гэж. Яг өөрөө ирэхгүй яг ягаан орчинд орж та нартай суугаар яг тэгмээр санагддаг юм байна. Айгүй айгүй. Энэ ихтэй ямар гоё юм бэ? Coconut. Тийм үү? Тийм үү? Энэ Тэгээ удаа энэ ажилд нөө болоод тэгж мэгэл нөгөө. Гүү гүү гүү. Энэ гоё юм бэ? Би энийг таах байна. Тэр нь coconut гэж байдгүй тий? Байхгүй. Байдгүй тий. Өөрөө Харуулаас илүү амсч. Аа. Аа, энэ чинь арай өөр юм байна. Эрзийн чихэр шиг. Тийм. Түрүүнийх чинь ингээд хазгаар ингээд ингээ юм гаргачихсан шүү дээ. Тэр чинь pop. Тэр чинь bubble биш popping. Таных тэгвэл pop юм биш байхгүй юу? Тэгээ надад нэг би түрүүн нэг би одоо яг харыг гаргаад ирсэн байсан шүү дээ. Тэр чинь bubble. Үгүйсээ тэр бүх миний тэн дотор байсан бүх тийм тэгээдсэн байхгүй. Тэгвэл бүгд pop юм байсан юм. Нэг bubble одоо жинхэнэ арай bubble хийж юм уу? Түрүүний дотор bubble байсан юм уу? Яг одоо энэ бол ингээд шүү дээ. Та нар энийг ингээд ажиллахаар Эрзийн чихэр шиг ингээд эрзийн чихэр шиг ажиллагдаад байна шүү дээ. Нэг нэгээр. Энийг болохоор Арай тийм нялцгай арай тийм бага арай жоохон Харин тийм ээ тий. Эрзийн чихэр шиг. Арай жоохон биетэй юу? Биетэй гэсэн үг тийм. Тий арай биетэй. Арай бага чансан гэж. Тийм магадгүй тийм бас арай бага. Арай жижигхэн байна бас. Арай жижигхэн байна. Мөн Мөн мөн. Муу муу. Арай өөр нэг юм зөв юм яриад байна. Бүгдээрээ ойлголттой нэгтгэе. Гэртээ нөгөө нэг туршиж үзэж байгаа YouTube дээр сая үзчихсэн байхгүй. За. Гараа аваад хийдэг юм. Урка хийсэн шүү дээ. Би хийсэн. Тийм. Тэгээд тэрийг нь харж байхад. Зарим нь нөгөө нэг буцалгасныхаа дараа brown sugar-тай юунд ингээд дахиад хутгангуут бүр юм нялцганхай тийм юу болдог юм. Тэгэл bubble гээд нөгөө нэг brown sugar-ийн үлдэгдлээр ингээд түрлэг болгоод тэгээд дээрэс нь уух. Энэ болохоор тэр нялцганхай байдал нь жоохон бага юм. Оо. Минийх аймар нялцгай болсон. Тийм. Оо. Сая а Яагаад юм бэ? Энэ юутай? Энэ гүзэл сая юм сорж байсан чинь нэг юм би нэг аймар энэ жоохон тэнэг гаж сонсогдож магадгүй шүү заа та нарт. Гэхдээ би ингээд варень аймар ингээд халбагдаж иддэг байхгүй. Талхан түрхэж биш. Тэг ингээд варень халбагдаад идэж байхаар юм заримдаа нэг юм бүхэл гүзээлзгэнэ нь ингээд таардаг байхгүй ингээд олоод. Хөөрхий. Тэр бол нэг надад аймар юм амжилттай юм хийсэн юм шиг. Аа! Э чаавасаа. За тэгээ. Тэгсэн чинь сая сорж байсан чинь яг тийм бүхэл гүзээлзгэнэ. Окей. Юу юм юм юу юм гэхгүй. Азуураа нөгөө займаг гэдэг чинь. Цэнхэр өнгөтэй. Цэнхэр өнгөтэй. Энэ бол ерөнхийдөө зайрмаг шиг л юм байна. Шингэн зайрмаг. Түрүүнийх чинь шингэн торт гэсэн шүү дээ. Одоо энэ шиг нэр томьёо гарч ирж байгаа байхгүй. Шингэн зайрмаг. Та хоёр адилхан байна уу? Энэ арай өөр өнгөтэй шүү. Тэрнээс аягүй Нялуун мөртлөө яг нэг бичин шиг амттай зарим. Харин бичээтэй. Тийм. Шингэн бичин. Бичин шиг. Танай YouTube суваг чинь одоо хичнээн мянган subscribe-тай байна. 98 Одоо 100 мянга хүрлээ тий? 100 мянга хүрлээ. Аа. Юу юу? Энэ ашиграм хэлэхэд газ 100. Хэдийг нэмээд 10 мянган нэмээд үү? Ой манайх чинь 10 нэгсэн. 80 жил юм. 80 жил. Одоо ер нь хамтлагуудаас бол бараг хүүгийн дараа танайх. Орж байгаа. Тий. Хүү чинь 700 мянга штэ. Хүү тийм үү? Аймар би. 300 мянга. Аа, silver button авах нь шүү. Тэгээ энэ чигтээ нөгөө влог млог ваби маби гэдэг өөрсдийн фэнүүд минүүдтэй вабинууд үзэж байгаа бол ахыгаа Ахыгаа дагараа гэж. Change араана. Хэзээ нээгдсэн бах уу? Хэзээ нээгдээд одоо 100 хүрж байна. 18 оны 4 сарын 5 тий. Нэг албан ёсоор эхний бичлэгээ оруулаад тий. Анхны дуу цацхдаа нэг. Тий. Анхны дуу. Тэгээ зөвхөн дуугаа цацдаг гэж байгаа. Тэгээд жилийн дараа оны өвлөөс vlog хийж эхлээд. Vlog хийж эхлээд. V одоо чи та vlog гэдэг удаа vlog. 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 За одоо Vlog болон хуучин блог гэж байсан юм аа. Хүмүүс бас нэг нийтлэг буруу ойлголттой байгаа. YouTube дээр ордог видео болгоныг влог гэж Үгүй харин биш ингэдэг байхгүй юу? Биднээс үед блог гэж байсан байхгүй юу? Блог гэж байгаа тэр чинь бол зүгээр бичвэрүүд байсан тий хүмүүс нөгөө юм Бүх амьдралынхаа өглөөнөөс янз ахуулаад орой бүрийн бичдэг. Тэгээ зохиосон ч болдог тий. А одоо жишээ манай комедигийн бичмэл хувилбар байхгүй юу? Ер нь бол ингээ хүмүүс бичдэг. Тэгсэн чинь тэрийг блог гэж ярьж явж байснаа. Одоо нөгөө анх жих орж ирээд Pampers гэдэг брэнд ороод ирэнгүүт бүгдийг Pampers гэж нэрлэсэн шиг одоо ерөөсөө YouTube руу орж байгаа бичлэг болгоныг влог гэж хүмүүс ярьдаг болчиход байгаа байхгүй. Тэрнээс нэг юм ойлголтын хэдүүлээ гоё ингээд ийм шүү гэж янзалж зэгцэлж өгөхгүй бол тий. Одоо нөгөө Баажахын ярилцлага нэвтрүүлэг влог биш. Подкаст ч биш. Тий, подкаст биш. Ярилцлага. Өөртөө тэрийг мэдэхгүй. Тэгээд влог гэж гусаад. А өнөөдөр бол яг манайх тусгай дугаар учраас юм олж ууж байгаа. Тэгэхээр бол бас танай хоолны дугаар гэж юу юм уугаад байгаа. Энэ ч гэхдээ бараг хоол шиг байна тий. Аймар уяг байгаа. Харин тий. Нэг ийм юм ичвэл бараг 7 хоногод даах юм шүү. Энэ бол яг Жоо байж жоо гэх чинь. Арай гуц. Энэ тэгтээ түгжрэл үүсдэг юм шүү. Тэр доор ингээд нөгөө олон юмнууд ингээд яг зэрэг орох гээд яг монголчууд зам дээр байгаа юм шиг. Сая ингээд хаалгал орж байгаа шиг. Тий? Орж ирж байгаа гэдэг. Автобусны. Автобусны алхам. За надад бол энэ жоохон ялундчлаа. Тэгээ энэ баабл нэрнгээсээ шал өөр байна. Түрүүнийхээс. Түрүү ингээд санаа надад санагдаж байгаа үстэй. Та нэг сонин топинг би нэг тэнд холигдуулсан юм шиг мэдрэмж аваа. Түрүүний болохоор яалт ч үгүй ингээд ийм бүндгөр юм хазахаар дотроос нь ингээд тэгээд ингээд тийм мэдэхгүй яах юм яаж илэрхийлэхийг мэдэхгүй тийм гараад ирсэн байхгүй юу? Тэр bubble идээг л гэж байгаа байхгүй. Харин тэгэхээр bubble идээг л юм. Bubble биш тэр чинь pop. Pop юм. Тэгээ бол тэгэл Тэгээд тэгвэл түрүүнийх та нар дотор тэр bubble нь байсан юм уу? Яг юм шиг үү? Яг юм шиг. Pop юм бол надад байгаагүй надад зөвхөн bubble. Гэтэ хэдийн энэ bubble илүү юу байна? За энэ чинь маргаатай байна. Зүгээр яг зүгээр энэ bubble нь надад илүү таалагдчих. Энэ чинь гэхдээ яг одоо л ойлгож байна. Энийг ингээд энэ арай биетэй түрүүнийг арай хамаагүй нэр. Бүр зөөл юм. Тийм бүр аймар. Энийг энд хийгээд байгаа болохоор бид хоёр нэг юм идсэн юм шиг болоод байгаа байхгүй юу? Ялч үү тийм байсан тий. Ийм аймар зөөлхөн гадна нь хальстай одоо Pop шиг биш тий. Тэр чинь pop байхгүй да. Ханих пис гэдэг байгаа байхгүй. Миний Таных ч нэг шүүс нэвтрүүлгийн турш наадхан нэрээ хэрэлдэхээ боль. Тэгээ гэхдээ ийм юм байна. Bubble tea яагаад ийм одоо хүүхэд залуучуудын дунд моодонд ороод байгаа шалтгаан нь энэ чинь аягүй өөрөө нэг ийм зугаатай байна. Ингээд юм ууж идэл бүх юм ороод ирэхэд тэрийн ажил ажиллаа тий нэг юм. Тэгээ тэр янз янзын амттай янз янзын амттай тэгээд нэг юм хийх юмгүй ингээд гудамжинд авч явах. Хийх юмгүй гэж хэлээд юм байсан. Буруу одоо Аймаар завгүй явж байгаа та. За тэгээд манай Unico-гийн Bubble Tea дөрвөн төрлөөр гарч байгаа. Тэгээд сүүлд Азура. Одоо манай тэр цэнхрийг нэмсэн. Тэгээд таван төрлөөр гарч байгаа. За үнийн тухайд болохоор Жижигхэн 6500. Жижигхэн 6500, том нь 8000 төгрөг. Хүч ахиад юу аа? Оо. Аль би дахиад хүрээд ирье да. Ямар урамтай дуу авдаг вэ те. Йога хаа. Би да. Одоо ингэж байгаа байхгүй юу? За яг уу. Ер нь гэхдээ коронатой ч байсан коронавигүй ч байсан гэсэн тий. Та одоо жишээ надад тэр нөгөө Миногийн цэнхэр айгуу гоё сонирхолтой санагдаад байгаа байхгүй юу? Тэгээд одоо би тэрийг чинь нэг амсаж болохгүй байгаа шүү дээ. Тэнгууд одоо манай Unico-гоос ийм савлгааны сонголт гаргаж ирж байгаа байхгүй юу? Хоёр савнд хоёр амтыг ингээд нэг савнд хийгээд тэгээ зөвхөн ингээд соруулаа ингээд уугаад явна. Гэхдээ удахгүй гарах гэж байгаа. Coming soon. Энэ савлгаа айгуу таалагдж байна. Яг гэвэл нэг дор ийм ихийг нэг төрлөөс уучихаар дахиад дараагийнхыг уух гэж нэг 2 3 хоног болно үстэй. Өдөр болгон ууж чадах уу? Чадахгүй. Арай барахгүй бах тий. Чи арай нялуун биш тий. Дундуурнаас нэг гашуун нисэн юм хэрэглэх хэрэг гарч байгаа. Бас мах зах идмээр санагдав. Чихэн миний Монгол охин биш. Өдөржингөө хамт юм ууж ирснээ сүүл рүүгээ мах яа. Баярлалаа. Бидний аялал үргэлжилсээр байна. Өнөөдөр бол ёстой гоё зугаатай чи. Ёстой алхаж өгч байна. Ханаа үтээр бол өнөөдөр зүгээр гудамжаар явж байгаа залуучуудын зүрхэнд нь шар ус оруулж байна. Хамгийн танимжит дөрвөн бүсгүйтэй. Манай бол Улаанбаатар хотоор аялж байна. Тэгээ дараагийн газар руу явцгаая. Энэ бол Юможид. Бидэнтэй цуглаарай. Wasabi. За юугаа хоёр дахь улирлын шинэ видеогоо үзэж байгаад маш их баяртай байна. Таалагдж байна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд та бүхэнд нэг бяцхан мэдээлэл хүргэе. Яг одоо subscribe дараарай. Subscribe-ын дундаасаа Тэгээ бид хоёр нэг хүнийг сонгоод нэг бишээ гурав. За гурав ч whatever. За гурван хүнийг сонгоод юм болж идэг нэг дугаарын зочноор авч явах гэж. Нэг дугаар дээр гурван газар оруулах юм. Аль хаана оруулах вэ? За яг юм ямар ч гэсэн subscribe дараарай. Тэгээд та бүхэндээ хэлэхэд бол бид нар ингээ random-аар шалгаруулчихна. Эн чинь юу яг юу юм? Librazin Plus гэдэг энэ хоол боловсруул Ууснийхаа дараа асуух. хоол боловсруул. За манай ерөнхий ивээн тэтгэгч одоо Монфагийн одоо Librazin Plus гэдэг ийм одоо хоол боловсруулах бэлдмэл байгаад байгаа. Дотроо гурван юмтай. За эхнийх нь болохоор унш. Diastase, Pancreatin, Semotson. За энэ гурав болохоор ер нь бол нарийн гэдсэн дэх хоол боловсруулалтыг сайжруулна. За дээрэс нь нарийн гэдсэн дэх одоо нөгөө өөх тос, уураг тэгээ бидний нөгөө аймшигтай хэрэглээд байдаг архи дарс юмнуудыг бүгдийг нөгөө боловсруулж байдаг хөөрхий юм уу даавар ялгаруулдаг нэг юм байгаад шүү дээ. Тэрний одоо дааврууд нь заримдаа нөгөө их идэхлээр тэр чинь нөгөө даавар нь одоо цочирдоод тэгээд нөгөө ялгаруулдаг юм нь хүрэхгүй. Тэгэнгүүт энийг одоо нэмэлтээр хэрэглэснээр Одоо нэг оюутан байхаа болиод удаж байгаа болохоор нэг дор тэгж их идэж чад. Тэгээд ийм одоо би гоё бэлдмэл. Дээрэс нь гэдэс дүүрэлт мүрэлтийг одоо зогсооно. За тэгээд ийм жижигхэн мэдээллийг та бүхэндээ хүргэх болно. Манай Монфагийнх нь хамт олонд бас баярлалаа. Тэрийн тэр их идэж байгаа хоолыг бол боловсноор хэлэхэд бол шулуухан хэлэхэд шууд баас болно. За тэгээ хоолоо ч идье одоо доош аварцгаая. Хамгаалъя авраа тэ одоо юу гэх юм те. Бид хоёр хамт байгаарай subscribe За хайртай шүү. За видеогоо үргэлжлүүлээ үз. Ингээд бид хоёр явсаар байгаа. Дараагийнхаа орох газрын үүдэнд ирсэн байна. Энэ бол Panda Bubble Tea. Panda Bubble Tea маань та бидний мэддэг Хангай зочд буудал, Хангай зочд буудлын балгасын ертөнцийн зүгээр урд талд нь Цирк Меркули зах хоёрын голд. Яа яг таван давхар орон сууцны байрны нэг давхарт байж байгаа шүү. За ингээд бүгдээрээ орцгооё. За ингээд дараагийн газар ирсэн байна. За гэж эхлэхгүй. Дараагийн газар ирсэн байна. <laughs> Заагаа. Бидний дараагийн ирсэн газар бол Panda. Panda Bubble Tea. Yeah. Little happiness. Ямар хөөрхөн. За, энэ хөөрхөн панда дээр ирсэн байна. Танилцъя, өөрийгөө танилцуулаарай. Намайг Золоо ирээд Энэтхэгийн менежер, ерөнхий менежер. Хэдэн жил болж байна ажиллаад? Нэг л жил болж байна. Яг одоо 11 сар болж байна нийлээд. Одоо 10 сарын 15 нэг жил болох. Нийт үндсэн хоёр салбартай. Нэг River Garden, нөгөөх нь энэ. Нэгдсэнээс хойш байгаа гэсэн үг. Нэгдсэнээс хойш байгаа. Одоо хичнээн төрлийн bubble tea гарсан. Одоо нийт 10 төрлийн bubble tea. Энэ үү? Тийм, энэ. Өнөөдрийн манай дугаар болохоор юм олж иддэгээс жоохон өөрчилсөн, юм олж ууя гээд яг гоё зочинтой Эдэнгээ ууж байгаа шүү. Тийм, хүүхэд залуучуудыг хамгийн ихээр байлдан дагуулж байгаа Охтын васаби самтлагтай хамт явж байгаа. Тэгээд танай яг одоо Panda Bubble Tea-гийн онцлог нь юунд байгаа вэ? Онцлог гэх юм бол нэгт манайх нөгөө нэг амьд бактерид хэрэглэдэг. За. Тэгээд хоёрт powder ерөнхийдөө нэг ашигладаггүй, powder одоо хоёр төрлийн уух юм байдаг. Тэгээд бусд бүх юм бүгд нөгөө нэг тийм эрүүл ахуйн шаардлага хангасан гэх юм уу, тийм нэг арай бусд газрын хөдөл арай өөр түвшинд юм түүхий эдтэй байгаа. За, bubble нь хаанаас ирж байна? Хийж гин үү өөрсдөө? Яг аа захиж авчирдаг л даа. Тайванаас ирдэг. Тайванаас ирж байгаа. За. Оо, энэ үү. За. Энэ бол яг одоо бид хэдийн ашигладаг түүхий эд. Bubble нь. Энэ хийдэг түүхий эд нь болохоор энэ. Гурил те. Гурил биш, ерөнхийдөө бол хоёр юмны нийлбэр байгаа. Нэг нь болохоор нийлбэр нь болохоор cassava гэдэг модны үндсээс, тэгээд нөгөөх нь болохоор sweet potato starch. Энэ хоёрыг холилж гаргаж аваад. Corn starch. Corn starch Sweet potato. Corn starch биш, sweet potato. Яг хөө манай түүхий эд бол яг иймэрхүүгээр хийдэг байхгүй. Бусд газрууд өөрөж магадгүй. За, одоо энэ чи ингэж гуйраа байж байгаа. Ийм болоод. А танайх бол иймээр нь авч байгаа. Тэгээ иймээр нь авч байгаа. За. Энийгээ чанаж болгоод. Энийгээ цаг 10 минут чанаж болгоод тэгээд гаргаж ирдэг. За. Ингээд өнөөдөр бид тавд ямар bubble tea санал болгох гэж байна? За, ерөнхийдөө бол манай best seller дөрвөн boba байдаг. За. Тэр нь болохоор хамгийн номер нэгт нь болохоор brown sugar cream cheese гэдэг. Тэгээд дараа нь strawberry cream cheese, mango cream cheese, тэгээ Oreo гэсэн энэ дөрвөн. Дандаа cream cheese. За. Тэгээд нэгийг нэмээд нэг юм та нэг нь болохоор яг өөртөө тэгээд өөртөө мэдээ санал биш ээ, та хэд бидээ санал болгочих. Тэгээд бид тав гоё амтлаа. Энэ boba гэдэг Америкээр болохоор boba tea гэдэг. Сонин boba гэдэг юм л. Америк Пан энэ меню гэдэг үгийг авчил эвгүй юм. Pandas boba. Гар мараа. Биш идэж жоохон юм байна уу? Бид идэж жоохон өлсөөд үү? Идэх юм байхгүй. Дандаа идэж жоохон. Зүгээр энэ чи баг уугаа цадах юм байна. За ингээд бүгдээрөө. За болохгүй бол бобагаа амталцгаая. Бобагаа амталцгаая. За баярлалаа. За баярлалаа. Болцсон уу? Боба биш үстэй. Биш шүү дээ. Бүбэ. Эй гэсэн чинь нэг хоолой дуцаад байх шиг. Яг камер асаргууд. За нөгөө юу манай Мино сургууль руу явсан. Сургууль руу явсан. Хамгааллаа чамайг. Цаа чи юу гэсэн? Нөгөө хоёр газрын аль нь гоё гэсэн? Dreamix. Dreaming гоё. Тий. Энийг амсаж үзег болохоор бас Азгүй байгаа тий. Тий. Бид нар бол одоо ингээ бүтэн гурван газараар явж байгаа учраас. За ингээд авсан манай bubble tea-нүүд бэлэн болчихсон байж байна. Айгу хурдан гарчихлаа тий. Бүр үнэхээр хурдан. За. Эднийх төгсөрч. Ээ энэ хараа. За энэ яг Ореотой нэрээ. Ореотой хэн авах юм? Энийг хэн авах юм? Сайн ороо энийг сайн ороо. Би сонгоод ав. Би ууцсан юм чинь би өөр За Ореотойг нь би авъя тэгвэл. За маа. За. Аль нь жоох юм? За энийг ав. Ваа юм гоё. Манго юу юм? За аваарай. Манго cream cheese. Сонгоод ав. Би үлдсэн юм. Би ер нь дандаа үлдсэн юм. Хамгийн цалин болохоор Oreo-той. За өөр юу вэ? Тэгээд дээрээ whipping cream. Тэг зоолоорой гараа. Зоол хариу болоо. Тэгээд дараачих нь болохоор strawberry cream cheese, дээр cream cheese нэг үлгэцсэн байна. Тэгээд дараачих болохоор passion fruit. За. Тэгээд энэ дараачих mango cream cheese. Тэгээд энэ болохоор яг манай ерөнхийдөө нэмэгдэх том brown sugar cream cheese. За. Тэгээд cream cheese-ийн төрлүүдийг ингээд сайн сэгсэрж байгаа дуу. Аа. Түрүүний шиг доош нь гараад ингэж байгаа. Энэ айгу шингэн байна уу юу? Чи cream cheese чинь айгу cream cheese дээр ингээд Өтгөн байгаа. Тэгээ сэгсэр гэдэг байна. За энэ хаанхын cream cheese юм. Нууц. За за. Таны cream cheese байна шүү дээ. Хөөе энэ одоо энэ бөөрөнхий юм чинь бол одоо манай bubble үү? Сэгсэр. Cream cheese гэдэг. За сэгсрээ сэгсрээ. За нэг иймэрхүү юм. Доош нь харуулаарай. Зүг өнгөн. За бүр устсан байна. Аа тэгээд маш их бороо. Яа. Аа. Ямар тийм эв дүүгүү. Али. Кетчуп ерөөсөө ингэж танаа кетчуп идэж байгаа юм. Кетчуп ингэж ёроолтой ингэж тунцгаас ингээд доош нь. Би яг тэр чинь гэхдээ шилтэй гэдэг. За энэ бас арай гайгүй амьдралын туршлагатай. Тийм байна. Нөгөө хоёр бол байхгүй. Яана одоо. Олон жил гээч мэдсэн да. За. Энэ чинь халуун биш. Боба. Боба. The pandas boba. Pandas teeny tiny boba. Сэтгэх юм бол чи ямар гоё. За одоо би энэ лүгээ засахгүй шүү. Түрүүн яг засаж байсан шүү. Яасан? Нөгөө нэг Гүзээлзгэнэ орцлоо. Ээ наа чамайг мэдрэмж те. Зэрлэн. Энэ яг ийм бариан дотроос ингээ халбагдаад идэж байгаа яг тэгдэг байхгүй. Миний угаасаа эднийх дээр аймар олон юм шүү. Эднийх дээр дандаа байхгүй. Таныг би дөрвөн жил гүзээлзгэнэ уусан болохоор гэж бодоод. Би ер нь дандаа бэлдсэн юм уу. Би одоо 3 удаа ой, дискусти. Бүр бөөлж өтгөлөө. Манай васаби одоо та нар шүүд яг амтаар нь юу гэж одоо хоолн дээр одоо чи нэг нөгөө миний ойлгоод байгаа ногоон юм юм биз дээ. Би чимээгүй номын сангаар хоёр ширхгийг модны үндэстэй өгшөө. Хоёр ширхгийг ингээд хануугийн хамар руу ингэж барьж байгаад ингээд дуустал ингээд шахаж байсан байхгүй. Тэр чи одоо би тэр амтыг чи юу гэх юм? Чанга исгэлэн бол биш. Халуун. Халуун. Тийм халуун хэрнээ дарвинсан гашуун нэг жоохон. Бүр ингээд жоохон ингээд Би тэд яг юу яасан ахгүй юу? Нэг юм видео хийж байгаад манай энэ чипсэн дээр үү бараг ийм амар хийцэн. Тэр бүр ингээд бүр дүнхээтлээ болоо шүү дээ. Тэр бүр юу юм бэлээ? Бараг нөгөө нэг улаан перцнээс ч хамарч ингээд ёк гэж болж байгаа. Ёк гэл тэгэл тархи ингээд гэц хадаа бүх юм. Тэг яагаад тийм нэр өгсөн юм? Бид нар яасан байхгүй тоглоод суши гээд өгчихөө гэдгсэн байхгүй юу? Тэгсэн чинь суши гэснээс васаби гэсэн дээрээ гээд. Тэгээ нэрээ васаби чинь гоё юм уу гээд. Амт нэмж байгаа гэдэг үү? Аа, ер нь л гоё юм эрч хүчтэй. Тийм. Манай хамтлагийн цаашдын зорилго юу вэ? Яа. Чанга асуусан. Одоо яг чинь юу болж байна? Шинэ альбом хэзээ гарах юм? Юу Одоо шинэ альбом гарна даа. Аа, шинэ альбомны аудио бичлэг бол ерөөсөө бүгдээрээ дууссан. Тэгээ эхний дуугаа 6 сар хийлээ, 6 сар цацсан. Одоо удахгүй яг удахгүй 9 сард ер удахгүй нэг дараагийнхаа дуу цацах гаа. Тэгээд бас тэрний дараа дараа гэл. Тэгээ ойрын зорилго юм бол альбомоо гаргана, дээрээс нь бид нар тоглолтоо хийх зорилготой. Эй, за наа чи одоо жинхэнэ залуучууд 21 онд тоглолт. Тэгээ 21 онд. Сайн төлөвлөрөө. Өмнөх Манай хамт хүмүүс 20 онд би даасан тоглолтоо хийгээ жижи. Одоо корона гараад тоглолтоо хойшлоод тэгээд тоглолтоо стил хүлээж байдал одоо энэ нөгөө тоглолт хийж байгаа цирк нь нураацсан. Энэ дээр бас яг гэхдээ та хэд ч бас мундаг хүмүүстэй хамтарч байгаа юм чинь сайн гоё шүү. Механик бодлоо юу гэж. Ер нь бол том бага хэмжээний тоглолт хийжсэн мөлөө. Цомгийн нээлтэн дээр тэрэн дээр ер нь нөгөө нэг эхний цомгийн бүх дуунуудаа дуулаад нэг жижигхэн цомхон тоглолт юм. Яг гоё юм. Тэд нар бол яг фэнүүдэд зориулсан. Фэнүүд нь ингээд юм хөөрхөн палаажтай. Сая энд нэг жоохон бүр яг та гурав зүгээр бид хоёрыг нэг тоохгүй байсан. Бид хоёрыг зүгээр оо инээдтэй хүмүүс явж байгаа гэсэн байхгүй. Яг та гурав ороод ирж байгаа бүр ингээд аман аймар удаад ирсэн. Тэгээ би бүр тэр охиныг мөн наадал чи мөн гэдэг. Хөөрхөн юм бил. Хөөрхөн ёстой. Манай үзэгчид ингэж аймар их шаард. Одоо тэгвэл яг одоо ингээд нөгөө энэ авж байгаа мэдрэмжээ тайлбарлал гэдэг байхгүй үгээр. Нөгөө өмнөх хоёр газар аймар ууцан болгоо хооллогдох гээд байна. Жинхнээсээ одоо жинхнээсээ яг махаа шалгаад байна. Энэ нялуун юм уудаг хүмүүст бол жоохон тохиромжгүй байна. Тохиромжгүй. Гэхдээ яг над шиг юм дуртай хүмүүс бол аймар. Би энийг бол байнгут нөгөө гашуун амттай эсвэл нөгөө нэг ингээл эрзэн чихэр нэг салтаатай таны нэг өхөл гардаг. Тийм үү айраг маргад би аймар дуртай байхгүй яг юм шиг. Наас одоо нөгөө гашуун нэсэн юм удмын юм байна. Маатал маатал. За, Буйкагийнх. Энэ болохоор манго cream cheese-тэй. Бодсноос жоохон ялаа юм байна. Гэхдээ бас гоё. Манго ч юу өөрөө гэхдээ аягүй. Хурц. Тий. Одоо rich амттай шүү дээ. Чинийх юу гэлээ? Brown sugar банда. Нани ер нь бүгдийг нь уусаар байгаа. Дандаа жоохон ачаа. Аймар их сахар. Буруу юм байна. Алзаал хамгийн гоё. Энэ олдож өстой аймар би энэ ав бүгд л мэддэг байгаа. Цусанд нь байгаа л да тийм зан нь. Би strawberry нав. Амархан биз дээ. Тэр төрөлхийн байж идэг хөдөлгөөн. Яг хэлээд сүүлд нөгөө энэ бол хайр, энэ бол хайр. This is love, this is love. Тэр чи яа гэдэг. Буйка. Гарын харийн зирээ шалгаад байгаа. Тэгсэн чи За хануу шиг хэлбэртэй 7600, над шиг хэлбэртэй нь 8700. 8700. Яа. Наа чи. Одоо өөр яах вэ? Биш үү, том шүү дээ хамаг ажил. Нэрээ та нар анзаараагүй. Анзаараагүй. За, ийм үнэтэй байна. 10 нэр төрөл гардаг. За, тэгээ миний уусан бол ёстой гоё. Энэ гэхдээ айгүй тийм сонирхолтой юм байна. Ер нь бол надад бол хамгийн эхнийх нь зүгээр байл. Dreamy Drinks. Dreamy Drinks. Надад чи тэнд юу уулаа? За, би тэнд all in one гэдгийг уусан. Дотроо үзэмтэй. За, бүх юм байсан. За, ойлгомжтой. Буйкагийнх. Dreamy Drinks. За, чи юу уулаа? Йогурттай уусан. Йогурт. За. Энэ үү? За, ано. Тэгээ энд нөгөө миний авах шүү дээ. Миний Миний Dreamy гэсэн. Аа. За, надад болохоор яг нөгөө нэг би өөрөө cheese-нд аймар дуртай болохоор нэг энэ талж байна. Тийм. Ханда. Надад бол нөгөө юу байсан? Эхний уудаг надад ийм тонголго юм өгсөн шүү дээ. Хобби. Чи бараг Тонголгоо. Тий. Таны эхний удаг чи яг энэ байхгүй юу? Тэгээ попын jelly идэртэй. Гэтэ ер нь ийм шүү манайхан. Хараа аймар олон flavor байна. Бид нар өөрсөндөө хамгийн тохирсноо л өнөөдөр ингээд шууд хэлж байгаа. Юу гэж хэлдэг би юу гэж хэлмээр вэ? Энэ гурван газар гурвууланг нь туршаад үзээрэй. Сонирхож үзээрэй. Тэгээд ирээд өөрсдийнхөө flavor алийг сонгоод ингээд бас хаяа. Тэгээ 7 хоногтоо байгаагаа. Тэгээ 7 хоногтоо бол хоёр моёр бол нормал. За тэгээд ирээрээ бүгдээр ингээд туршиж үзээрэй. Баярлалаа. Өнөөдөр бидэнтэй хамт байсан Wasabi самтлагийн охидод маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд бидний channel 100 мянга хүрч шүү. Subscribe нөгөө нэг Ердөө 1100. Өөр хэлэх юм юу вэ? Өөр хэлэх юм тэгээд энэ эдийг нэвтрүүлэгтээ олсныхын шанд бид хоёр реклам клипийг нь баахан story-д өрөнд унчаал байж да. Би бол угаасаа сонсдیں۔ Чи л өрөнд унсан баг. Би намайг одоо гэнэт хүмүүс За, дуусгая. За, баярлалаа. Баярлалаа. Зүгээр суултаач. Айлгуут. Миний хайр. Миний хайр бид хоёр хайрынхаа Гайхалтай. За гоо явж байгаа штэ. Бага ус уусаар гиз сэржлээ. Гайхалтай байна. Юу гайхалтай? Юм бол жилийнхаа хөтлөгчийн үг хачин үг хэрэглээд байх юм зүгээр үнэн яриад. Маань хэлээс гайхалтай байна. Юм бол гайхалтай байгаа юм? Юм бол жидгийнхаа хоёр дугаар улирлаар та бүхэнтэйгээ эргэн уулзаж байгаад үнэхээр баяртай байна. Гайхалтай байна. За, тэгээд өнөөдрийн одоо их уултаар одоо сайхан уулаа. Гиз сэрэлээ. Манай Васабисын окточ ч ойгоо ууд юм байна. Ямар аймар юм бэ те? Та чи чирэгдэж очиж үхэх болдоо л гэж бодлоо. Энэ нэг чихрий чи нэг дор уугаар чи ингээд энэ ходоод гэдсэн дотор чи юм бялбганаалт явагдаад. Одоо би яг Түшгийг одоо л ойлгож байна. Яг одоо Түшиг ингээд чихэртэй юм итгэрээд яван дээгүр гүйгээд идэг. Би яг одоо зайсан болохоор гүйж гармаар санагдчихна. Нүд хар энерги. Тий, ерөөсөө ингээд. За, тэгээ хоёр дугаар season нэгэнд эхэлсэн учраас та бүхэн одоо subscribe сайн хийгээрэй. Тэгээд өнөөдрийн одоо дүгнэлтийг сая чивдөөж бараг хийцэн. Тэгээ ер нь бол ийм байна. Яг гурван газараас одоо яг үнэнийг нэр. Хүн өөрөө юу ч хамаагүй нөгөө нэг ийм категори болгож болж байгаа учраас ийм байна. Надад бол зүгээр Dream Drinks. Яагаад гэхээр 30 сонголттой байсан. Оо. Дараагийнх 7 сонголттой байсан. Панда маань бол 10 сонголттой байсан. Тэгэхээр чинь 30 гэдэг чинь 30 нэр төрлийн bubble tea санал болгож байгаа гэдэг чинь өөрөө айгүй тоо. Одоо маш их одоо юу гэх юм бэ? Өргөн сонголт байгаа учраас тий. За, би үнэнийг хэлье за. Миний бодлоор. За, bubble нь хамгийн гоё байсан нь unicorn заяа. Яагаад гэвэл энд хийсэн учраас айгүй гоё зөөлхөн одоо bubble нь бол эхний газар болон сүүлийн газрыг бодвол unicorn илүү байлаа. Зөвхөн bubble-ыг сонирхож байгаа бол. За, bubble-тайгаа цай нь хамгийн гоё байсан гэвэл надад Dreamy байсан. Зүгээр л bubble нь биш үү, зүгээр цай нь гоё гэсэн. За, тэгээд нэмэлт бодистой ер нь хамгийн гоё нь миний бодлоор миний ууснаас хамгийн эхний газар буюу Dreamy байсан. Тэгээд Dreamy бас гоё юм байна. Энэ гурван газар бас гоё. Энэ гурван газараар гурван нь орж үзээрэй. Маш сонирхолтой юм байдаг юм байна bubble tea гэж. Би ерөөсөө би бол үнэхээр амьдралдаа анх удаа яг үнэнгээ хэлье. Анх удаа ууж амсч үзлээ. Сонирхолтой юм байдаг юм байна. Тэгээд нөгөө манай эцэг эхчүүдийн ойлголт байгаа одоо уугаад гахаж хацаа нөгөө нэг юу гахаад байгаа гэдээ одоо юу гэдэг лээ таглараад байгаа гэдээ бөглөрөөд байгаа. Тий, ямарваа нэг юмыг мэдээж бас ингээд зөв хэрэглэх хэрэгтэй. Тэгээ хэтэрхий ихдүүлж болохгүй, аятайхан тааруулаад хэрэглүүл бас гайгүй байх гэж. Зохистой хэрэглээ бол таныг ямар ч асуудалд хүргэхгүй. Ингээд юм болж эдийн дараа дараагийн зөндөө гоё бэлдсэн маш сонирхолтой хоолны дугаарууд дээр бүгд уулзцгаая. Хайртай шүү. Хоёр байлаа. Хамгийн гол нь subscribe дарна шүү. Share, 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 share. Subscribe. Бас шууд чорлог. За, дууссан.